Гурван дахь амин чанар буюу ус амин чанарт хүний биеийн ус, хилний хөг аваа дуу орно. Бидний ураг маань усанд бойжиж дэлгэрдэг гэж хэлсэн. Хүний биеийн 70% ус эзэлдэг. Ус нь сайхан бол хүний бие сайхан байна. Усыг сайхан болгох гэж хэл заяасан. Заяасан хэлээр дуу аваа яриагаа цагаан сайхан зүйлийг ярьж, дуулж, биеийн усаа цэнгэг, ариун цагаан байлгах гэж заяасан. Гэтэл орчин үед бохир муухай үг хэллэг хэвийн үзэгдэл мэт болсон. Бидний өвөг дээдэс буруу хэллэг хараал хэрүүлийг нүгэл хэмээн үздэг байсан. Хэл яриа болон соёл ерөөл магтаал уртын дуу маань үүнтэй холбоотой. Хөг аваа устдахгүй алга болохгүй, хий биеэр нүдэнд харагдахгүй, гарт баригдахгүй, бодитоор оршиж байдаг. Энэ маань өвөг дээдсийн хөг аваа оршиж байдаг. Ус нь бохир байх тусам нас богиносч байна. Хэл аваа хөг хий биеэр оршиж байдаг. Бидний ярьсан яриаг баригдахгүй, нүдэнд харагдахгүй хий биеэр оршиж байдаг. Хэл хөг аваа дуу өгөхгүй сөнөхгүй. Энэ маань ус амин чанар буюу ам билээ. Хүний биед энэ гурван амин чанар буюу байгалийн хууль оршиж байдаг. Энэ гурав маань дотроо бас задарна. Тус тусдаа оршиж байдаг.
Дараагийн дугаар хүртэл түр баяртай.